За, асуултаа эхэлсэн. Гэхдээ нэмж нэг юм хэлэхэд бид хоёр юу шүү нөгөө нэг бүр 10 жилийн найзууд. Нэг сургуулийн 10 жилийн найзууд байхгүй юу? Тэгээ 9 дугаар ангиасаа 9 дугаар ангиасаа нийлээ шүү дээ. 10. Тийм л. 10 дугаар ангиасаа нөгөө нэг улаан шугам жагсаагаад анги хольдог штэ. Тэгээ тиймэрхүү тэр үед манай найзууд, миний нийлдэг найзууд эдний анги руу ороод, эдний нийлдэг найзууд, Сигмагийн нийлдэг найзууд манай анги руу ороод, тэгээ ингээд нөө дөрвөн бүлэгтэй байсан гурван бүлэг нь бүр ингээд охидууд нь бүр нягт нийлсэн байдаг байхгүй. Тэгээ тэндээс тунж үлдсэн, шигшигдсэн найзууд байгаа шүү. За, асуулт нэг. Эцэн штэ. Энийг чи мэдэхгүй за эсвэл мэддэг шиж байгаагүй. <laughs> Энэ чинь нөгөө миний нөгөө нэг анх үерхэж байсан залуу байна да. Аха. За. Анх үерхсэн залуу 9 дугаар ангины төгсдөг жил хонхны баяраар тэр ингээд аялал маялал яваад Мэлхийн ад энэ тэр яваад талбай малбай ороод тэгээд төгсгөлд нь ингээд Мэлхийн адаас ингээд гэр лүүгээ харих болдог байхгүй юу? Тэгээд Мэлхийн ад Чи наашаа яаш. <laughs> Харих болдог байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь гэнэт ингээд манай экс ингээд миний ингээд гараас бариад ингээд сөгдөөд Даги надтай үерхээч гээд за юу. Тэгсэн чинь яагаад чи би үгүй гээд за юу. Тэгсэн чинь Мэлхийн хаднаас хот руу манай сургууль таван шат байдаг байхгүй юу? Сургууль руу орон ортол бөөн буутал ингээд ингэж явсан шин. Даги надтай тэгсэн сүүлд бүр ангийн багш ирээ за юу. Даги чи юу сүртэй зөвшөөрч штэ хүүхдийн хөл гар өвдөд штэ босго ядаж хажууд нь суулга гэж суучихсан за юу. Тэгээ ингээд миний гарыг барьсан надаас ингээд гуйж байгаа. Даги хоёлоо үерхье. Даги хоёлоо үерхье гээд ингээд. Тэгэл үгүй чадахгүй гээд би хичээ тэр ингээд буруу араа цонх руу хараад ингэж ингээд багш ирэхэд бүр санаа зовоод ингээ ингээд өрөө суучихсан. Тэгээ үерхээгүй. Өөр. Тийм юм болсон би. Тэр үедээ одоо гоё дурсамж байгаа байхгүй. Тэр үедээ жоохон айгаад санаа зовоод нэг тийм аймар эвгүй л байсан. Одоо нэг байгаа. За. Яага 10 жил 7 молдоор ингэ шинэ юм штэ. Нэрийн дөөд байж штэ. Аха. Тоглодог байсан шүү дээ. Тэгсэн чинь тоглоод байдаг байсан байхгүй юу? За. Тэгсэн чинь ингээд миний гутлыг аваад зугтаачихдаг за юу ингээд оргоод. Тэгээ би хичээл хөл нүцгэн мүцгэн ингээд сууж байдаг за юу. Дандаа юу? Багш магшид дандаа биш л дээ хаяа. Тэнгүүд багш магшид үзүүлэх гээд тэнгүүд ингээд хөл нүцгэн явж байгаа за юу. Нэг ганц хоёр нэг тийм тохиолдол гарсан байхгүй юу? Тэгсэн чинь нэг өдөр бас тэгээд тэгээ би ингээд хойноос нь чинь хөөж мөөгөл ноцолдож мотолцолтож ялан мэдэхгүй нэг тоглож моглол гэсэн. За. Тэгээд тэгсэн чинь намайг ингээд түлхлүү эсвэл яалаа мэдэхгүй нэг л юм болсон за юу. Тэгсэн чинь ингээд ангид нөгөө шал угаад нь штэ төмпөнтэй болсон. Тэр чинь унтсан штэ ингээд. Тэгэл уйлсан уу уйлаагүй байхаа. Уурлаж муурлаа л гэсэн. Хошин шог өнөөдөр. Өө тэгсэн нэрээ. Би ингээд 48 дахь цагтаа уйлж байна. Сонио уйлаа л. Харин би бас гайхаалаа. Юу ч хамаагүй тавьсан үтсэн сонсон. Хошин шог үлээд уйлж байна. Подкаст сонсоод уйлж байна. Оо, сая шар гэгээ үзээд уйлсан штэ. Оо, тийм штэ шар гэгээ үзээд би бүр ихэд татаж уйлсан. Аймар. Шөнө 4 цагт уйлж. Үүрийн 4 цагт манай хоёр найз намайг сугалаад ингээд гоё кино чи үз энийг л үзэхгүй болж ийсэн. Эмэгтэй хүн биш миш зүгээр энийг л үзээд миний хувьд энэ бол best хамгийн гоё кино гэж намайг үзүүлсэн байхгүй юу? Үүрийн 4 цагт. Тэгээ үзлээ. Тэгсэн чинь үнэхээр л бүр ингээд үүрийн 4 цагт гэгээ орж байхад би ингээ уйлаа сууж шít. Тэгээ төөгөө болохоор унтж байгаа байхгүй нөгөө өрөөндөө. Тэгээ байжсан чинь төөгөө унтаад тэгсэн чинь би төөгөөр ингээ уйлцаа авч байгаа. Ингээ төөгөө тэгсэн сэрснэ. Яасан? Шар гэгээ үзээ. Тэгээ маргааш чи үзээрэй хоёлоо зүг үзэг айлгдаг байхгүй юу? Тэгээ тэгсэн чинь за үзэхээр боллоо. Үзлээ. Тэгсэн чинь яасан? Төг ерөөс уйлаа. Дотроо уйлсан байх аа. Үгүй шар гэгээ төг уйлаа. Би бүр ингээ сүүлдээ ингээд Хатуу сэтгэлтэй. Би яг тэгсэн шүү. Чи хатуу сэтгэлтэй амьтан цаашаа маашаа гэдэг. Тэгээ ингээ уйлж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь нэг л дутуу уйлаад болдоггүй. Йой за. Тэгсэн чинь ингээд нөгөө нэг юм дахиад үзээд. Тий, хоёр дахь үзэж байгаа шүү дээ. Тэнгүүтээ ингээд бүтээлэг байдаг шүү дээ нүстэй. Тэрийг ингээд нүүрэн дээр нааж байгаа. Ингэсэн чинь би бүр яг жинхэнэ бүр дотроо онгойтлоо байсан шүү дээ. Хамгийн амар ихээр татсан шүү. Чи ёстой муу охид байгаа. Нээрээ тэр сүүлд бол тэгэж байсан байна. Үгүй. Миний тагтаа сүрэн юм байна л даа. Надад нэг хоч өгчөө тэрүүгээрээ байнга дуудаж намайг зоёолдог байсан гэр чинь тэр л үстэй. Баа нэг. А хэрэв хэн нэгэн юу хэрэв хэн нэгэн албатай. За ястай. Йоо, за унших юм уу? Хэрэв хэн нэгэн алдартантай хаана явж илаа? Йоо. Түшилж. А за би нэг асуулт амжилт. За гуйж юм гэж. Хайртай шүү та. За. Нэг хүн байхгүй. Биш юм байна би. Бөө чамайг л гэх байсан. Аа, хотлаа. Яа, гэр бүлээс гадна төв той чинь гэр бүлтэй. Би яг нэг хүн гэх аягүй хэцүү юм аа. За, окей. Окей. За дараагийн асуулт. Окей. Гомдсон. Би ч Үйлдэл. Би бол толинд дараад тэг. Чи яа нөө юу нэг гоёлын тасны дээр гардаг Чи секси бүсгүй. Чи хамгийн хот залуу. Юу гэдэг вэ? Үгүй гоёлын тасны дээр байдаг шүү дээ. Тэр би хамгийн секси залуу гэдэг шүү дээ. Би бол толинд ингээд өөрийгөө хараад ингээд маялаад байдаг шүү дээ. Батгаа шахдаг. Тэгсэн яг хүмүүс ажижсан шахдаг шүү. Тэр ач байхгүй шүү. Би хүмүүс ажиж толь руу ингээд байдаг шүү. Хэзээ. Мэдэхгүй би. Чи бол Мэдэхгүй нэг амар тийм үйлдэл байна. Аа за яг мэдрэл мат юм шиг орилж морилж дуулж молж бүжиглэдэг л. Одоо хэлэхэд амар олон хүн мэдэх гэж шүү дээ. Амз хэл хэл. Болохгүй шүү дээ. Би ганцаараа амьдарч байгаа. Оо би нөө юу яаж исэн? Нөө нэг юм Солонгос киноны дуу, хааны нарын дуу заяа. Хааны нарын кино гэж. тэрийг би ингээд солонгос яахгүй юм чи би. Тэр үед уншиж чаддаг байсан юм чинь. Тэгээд тийм сонсоод сонсголоороо солонгос үгийг монгол кириллээр бичээд тэгээд цээжлээд орж ирсэн. Тэр ганцаар. Тэгээд бичлэг хийж байсан. Тэгээд миний хооч болсон дээр байлаа. Тэгээд буцаал болчихлоо. За. Энийг бол чи мэдэхгүй яана. Угаасаа би яа. Одоо мэдэх гээд байна яана. За би шүү хүмүүс намайг ингээд дуулдгийг минь мэднэ, би 10 жилдээ байнга нөгөө нэг урлагийн үзлэг болохоор дандаа дуулдаг гэсэн байхгүй юу? Гамлаг дуу, гослол дуу гэдээ бүгдийг мэддэг гэсэн байхгүй юу? За тэгээд voice гарч эхлээд тэгээд хоёр дахь улиралд нь би бүртгүүлж ирсэн. За орлоо. Үгүй хамгийн нөгөө нэг заяа бүртгүүлээд татсан юм. Тэгсэн чинь нөгөө нэг бичлэгээ би нөгөө видеогоор аваад татсан байхгүй утсан дээрээ. Тэгсэн чинь флашаар явуулна гэ. За. Тэгээд тэр надад флаш байхгүй. Тэгээд за заяа. Voice бүртгүүлсэн чинь бол гайхгүй. Флашнаас бол болсон чинь л гайхгүй. Тийм болсон. Аа нэг зүйл тавьсан төрсөн өдрөөрөө. Та яадаг яадаг. А би мэдчихэж нөө өөрийнхөө нэртэй юу? Сингма гэдэг нэртэй зүйл авсан манай. Тэр гоё. Тэрийг айгүй удаан Тэр сахиус шиг. Обороо. Нэг юу таалагдсан? Нэр чинь таалагдсан. Ийм сэтгэл гаргасан бэлэг гэдэг нь амар мэдрэгдсэн болохоор гоё. А бүр нэр мэрий чинь ингэж хэлгэж мэлгээд үү? Мм. Мөн гэж авах уу гэдэг шиг. Миний хувьд болохоор юу? Мм. Төгөө гэхдээ одоо надад том том бэлэг өгч байгаа л да төвийн. Тэгэхээр тэднээс илүү бүр ингээд бид хоёр жоохон байхаасаа үргэсэн тэ. Тэнгүүд надад ингээд надтай уулзахын тулд ингээд найздаасаа ингээд мөнгө зээлээд төгөө чинь бүр нөгөө мухарт. Би бүр нөгөө мухарт амьдардаг заяа. Би тав шат амьдардаг, төгөө нөгөө талд нь амьдардаг. Тэгэнгүүт найзуудаасаа мөнгө зээлээд таксины мөнгөө босгоод тэр надтай ирж уулзаад уулзсанаа надад дандаа нэг тийм чихэр юм уу шоколад юм уу нэг тийм чипс авчирдаг байсан заяа. Нэг удаа ингэсэн заяа. Та чи ингээд. Надад уулзах ирж байгаа байхгүй юу? Нэг 10 марын үед за юу. Тэгээ бид нар ингээд угаасаа орсон л болж байгаа штэ. Тэгээ ингээд орсонтой болж гэсэн чинь хамгийн инээдтэй. Би ингээд чи юу идмээр байна гээд надад тэгэхгүй юу? Тэгэхээр нь би аймар гоё кебаб идмээр байна гээд хэлсэн. Тэгсэн чинь тэр цаас юм тэгж байгаа. Кебаб олчихсон гэдэг Бургер Кингээс нэг тийм хар бургер гарсан маань энийг аваад ирлээ гэж байгаа байхгүй. Хажуугаар нь чипс авъя гэж хэлсэн юм байна би. Тэгсэн чинь хамгийн чамд ямар юм хэлсэн? Үгүй асуугаад байсан юм. За. Тэгэхээр л яг уу авчрахгүй байсан болно л доо. Гэхдээ зүгээр ингээд хэлсэн, тэгээд тэрийг мартчихсан байхгүй. Тэгээд кебаб бол санаж ирсэн. Чипс мэпсээр бол мартчихсан байсан. Тэгээд тэгсэн чинь надад ингээд ямар чипсийг чипс иддгийг чи мэдэхгүй болохоор гэсэн тор дүүрэн цагаан тор дүүрэн за юу. 100 цагаан тор дүүрэн ингээд 7 8 чипс авчирна. Тэгээд тэгээ би бүр гайх. Тэгээ ингээ орол твс аав байх. Би юу юм? Хүүхс. Хүрч болохгүй. 10 жилтэй гэж үерхэх хэрэгтэй. Яг би 10 жилтэй л үерхэх. Яг тэр бэлгэл аймар байсан. Харин тийм ээ, та 10 жилийн хүүхэстэй хөөрхөн. Баярлалаа. Би хажуудаас нь ойлаа гэж. Манай аягүй 10 жил за юу Симагийн араасаа тоглож байгаа ч юм шиг худлаа ярьж байгаа ч. Найзаагаа нэг хөргөд байгаа юм шиг. Энэ дээр хэлээд яах юм бэ? Хөрж байгаа ч биш. Нөх юм хөрц. Тэгээ манай найзын араас хүн гүйдэг байсан. Ингээд юм хэл ангилта тэгэл та гэж гүйдэг л байсан. Танилцсан юм мэлцээ те. Ааш манай найз үрсэд идэггүй. Хэлчих юм. Аа. Хүүхд. Би ч гэсэн. Аа. Хөл хоёр. Чиний хөл байгаа шүү. Баярлалаа. Би одоо хөгөлдөө дуртай ч гэх нааш. Би юу да? Надад би нүдэнтэй урууландаа дуртай. Дуртай. Манай найзын нүд оруулж байгаа юм та. За би нэг хэлье. Ингээл За би нэг хэлье. байх та. Би нэг хэлье. Тэгээ. Хэлье. Нэг тийм зарчимч. Лайтан бэ за. Яг нөгөө нэг юм хог мог цуглуулдаг. Хай. Хэрэгтэй хэрэггүй хай. Эли нэг яг тэр юм тэг гэж. Тийм хүн болох гэж бодоод байдаг. Тэгээ нэг тийм ингээд нөгөө нэг тийм цэмбэгэр байдаг шүү. Нэг тийм цэмбэгэр гоё тургай нэг анир байдаг шүү. За. Тийм юм болох юм уу бэ? Цэвэрхэнтэй. Хүнтэй суугаагүй мэдэхгүй за юу. Хуцаад байл та. Манай юм сүүлийн хэдэн жил ганц би явж байгаа байхгүй. Би сүүл би яхаа сүүлийн хэдэн жил ганц би явсан. Аягүй toxic шүү дээ. Toxic. Toxic. А өөр юм чинь хөгж. За ахтай. Үгүй. Тэр хүнтэй суух юм бол за юу. Хуцаа сууж л та. Чи хоёр шүү одоо дараагийн бичлэг дуусна. Үгүй. Хоёр талын байран дээр явъя л та. Хэрэг хүнтэй суух юм бол Яхаа хоёр байр. Суухгүй байж болт. Би сууя гэвэл сууна штэ. Байртаа sorry тэгвэл яг тэр байранд таслаа. Гаслаа. Нөхөр нас. Сүлдээ. Хүмүүс нэр миний нэмэр ач үслээ хангах юм да. Йоо, тань тавсан чи би амьсгаа. Shit. Би бол За баярлалаа. Тэгээд Гэхдээ аймар юу аах вэ? Ажил хийх аймар зарчимч нэг тийм эмэгтэй болох байгаа л гэж бодож байна. Тэгээд нөгөө хүүхдүүдтэй жоохон гомдоод байдаг. Нөхөртэй байгаа хэвээр. Хүүхдүүдтэй ч гомдно, нөхөртөө ч гомдно. Ер нь ингэж гомдож цундаг. Би бол бодож байна. Аймар юу ийм гэр бүлсэг одоо ийм эгч нар байдаг шүү дээ. Нэг юм тийм тэгэнгүүтээ нөгөө нэг юм одоо лагер маагер дээр ч юм уу нэг юм яг нэг найзандаа очоод нэг найзууд бөөндөө ингээл хүүхэд чухтайгаа ингэж ингээл байж байдаг шүү дээ. Тэгэл тэр найз нь юм аймар лаг юм housewife энэ тэр ч юм уу тийм болох байх гэж бодож байна. Нэг юм аймар юм юу одоо юм юу гэдэг юм бэ гэр бүлсэг гэх үү тийм. Тийм найрсаг нэг тийм эгч нар байдаг шүү дээ. За бүгдээрээ баяртай. Бид хоёр хамт байсан та бүхэнд баярлалаа. Лайк дараарай, коммент бичээрэй, subscribe дараарай. Баярлалаа, баяртай.. Юу хийгээд? Би юу хийж? Шүдэн.